дотор миний анхны влог аамаа. Би түрүүн цагийн өмнө сэрчээд тэгээд нүүр амаагаад нүүр амаа буцчаад тэгээд одоо ингэ байж байна. Одоо цайгаа уух гээд нисчихлээ. Би цайндаа ихэнхдээ сайн харин бэлдсэн. Өөцмөө хэддэг. Тэгээд энэ дээр нэмээд энэ хоёрыг хиймээ. Одоо guys, би одоо Франкфурт руу явж байна. Хувцас өмсөж бэлэн болсон. Өнөөдөр гадаа бороотой байна. Тийм болохоор жоохон зузаа автлаа. Тэгээд хайгаараа автобуснаас авсан чинь. Автобуснаас хоцроо дараачийн автобус нь бүр 25 минут гээд тэмүүтээ хүлээж авахаар насаа гэж бодоод тэгээд одоо багааны болоо хасчихж байгаа. Одоо утаггүй барай хчлаа дөөж биш. Тэгээ байр өнөөдөр Франкфурт орох гэж. Франкфурт нь миний байгаа хотоос цагийн зайтай. Очоод шопинг хийх гэж байгаа гой гой юм байна үзье. Тэгээд энэ ч бүр 3 хоног дарааж бороо орлоо. Надад бүр болно шүү дээ. Би тийм хөөтэн бороо цасан бүр үнэхээр дург. Хөөтний хашилтай ч биш. Тэгээд баунасаа хоцорчгүй сагаасаа. Та харин цаг харсан ч гайгүй байх шиг байна. Я гадуур хүн багтай анашгүй. Миний анхны блог болохоор жоох хэцүүдэн ч гэж. Өөрөөр хэлбэл хаатан байх чинь. Аа, үсээ амтлахгүй. Супер юм боллоо шүү дээ. Багаанд зогцоо. Санкт Петербургт сайн харин багаан видео хийсэн чинь амар гонтэй. Ягаад гэвэл надад хасаадэр хасаадэр болохоо германчууд хүлэн бүгдтэй гэхдээ бүр амар тэг. Я просто чинь бүр амар хүйтэн байна. Одоо яаж вэ? Сабаксаас нэг кофе авчаад тэгээд дэлгүүрээ дээр яа. Ингээсээ харин кофе авчлаа. Арай гайгүй дулаад ч юу яа ч юу. Сая энэ ч бослог болоод төсөө. Энд гхичүүдээ юм шиг үлээ. Тэгээд амар их тагтаа магтаа байсан. Видео хийсэн нэ. Санаа зовд болчлоо. Төнгөтэй одоо дахиад одоо хотын төвлөө дэлгүүрлээ олох чинь 5 минутын дараа бараг очлоо. Эхлээд миний заавал хавтаг нэг дэлгүүр байгаа. Тэр нь Urban Outfitters Америк тахтай амирх олддог байсан. Тэнцээ бас аз олж яддаг. Тэгээд дэрний дараа Zara орж магадгүй. Zara орж магадгүй шүү дээ. Zara орно. Тэгээд хараа утахгүй Монгол буцгаад бэлэг мэлэг хувцсан хувц хайгаа яваад байгаа байхгүй юу? Тэгээд тэр кафе энэ чинь чи кафе таарах байхгүй. Аа, бутараа тасаад татах юм аа. Энэ дэлгүүр аа би харуулсан асуудлаас асуудал ахаас нь нарийн гэж бодоод гой гой хэснэг бас байдаг юм чи. За яг миний сонирхч ирсэн юм бол юм чи алга. Гой гой юм байлээ л дээ. Тэгтээ яг нави гэсэн байхгүй Монгол арай хүүтэн тийм шиг санагдав. Йоо энэ өс бүр нартаа гой юм те. Амар гой шинэ жилийн өөр амьсгал авчихсан. Баяна. Одоо харин чи Urban Outfitter орох чим. Urban Outfitter-т гоё юм байгаасээ. Is that finally here? Urban Outfitter? So,
I found something. Never heard him too. Энэ уртлын хоншоор нь таалагдахгүй хойдлынхан л төрх юм. Уула. Хотлын өвстэй юм. Уртлынхан муухан ба. Энэ ямар байна? Хөрхэн чимшиг, гүүт чимшиг. Хөт жоохон томдоод тахын шилэн өвстэй өвс чинь тэгээд юм. Oh my god, пилаг юм болчихсон. Чамдралтай өвс гэв юм. Я мен ночил. 36 сэнчээс юм болов. Суугаагүй. Ин ми юу юм? И тэгтээ миний лаа сонирхдаг юм биш үү? Надаа энэ байгаахгүй юу? Тэгтээ бүр арай өндөр. Бүр ахаж чадахгүй юм тэрэн дээрээ. Хайр юм. Тат чи би өнөөдөр юм олох нь үү? Одоо би Apple орох чинь би арай iPhone X захиалсан 12 сарын ихэр ирнэ. Тэгээд кейсийн ол захиалаагүй. Кейсийн орж ахгүй бол унгаач л хайр юм. Орж гоё кейс авнаа. Ийм кейс авлаа силикона. Өнгө нь надад амар таалагдсан. Proof өнгөтэй. Одоо уцаал хүлээе да. Тэгээд кейсээ ээ. Энэ гэлтж байгаа нь гоё юм. Тэнгэс үрсэн юм сул палаж нар таалагд сэтгэх юм гоё юм юм баган басан бол гоё юм тий. Яага баруун гэж болох юм бол баруун басмал байхгүй. Маш хөөрхөн юм шиг. Томдоо байгаа нь санаа алдаад юм тий. Ай сар орохсон дараагаас хэдэм массан насыма дараа өмсчөөд инстаграм дээр хин тэгэхээр сайд хараарай юу авсан юм одоо хараан бэшка орчод тэрний дараа доксас орно манай ихч хараа крем тэгсэн тэрийг нь авахгүй бол оо асууц юм чинь оо бэшка орчод
шил зовсон. Ашгүй нэг юм орж ирлээ. Амгасан юм амсч үзсэн. Нөгөөхөн хамгийн амсч үзсэн ч ямар сайн юм. Ямаа ч юм шиг сайн ч юм шиг. Сайн юм шиг. Талбайш гараад гараад манга орчгоо тийм үтсэн. Бид яг чинь жарасны зүгт тусгаад тэгээд уцаад төрсөн гэж хэлсэн. Одоо харин явж юм хэлээ. Энд чи 7 цаг болчихин. Өглөө тэр өөдснийл тэгээд би бананаас өөр юу ч идсэнгүү. Би яг үсч өглөө. Яваастай. Савч шүү. Тэгээд чи хаад идчихээд тэгээд дараа нь гэрлэгөө харин дөө. Бэшгас юм үзэх гэсэн чи олигтой юмээс байхгүйсэн. Энэ Black Friday гээд сейлүүдэд зарласан чи хараа. Хамаг гоё юмнууд нь байхгүй дандаа хуучин загварууд нь гараад ирчих. Тэгээд авиг юмгууд. Аа сэтгэл төрөх юмээс байхгүй. Гэтэ ах. Сайхан фитнес ажилтай. Зөндөө болохсаа. Яа чи юм бэ тийм. Аа тэгээд би Франкфурт автам. Нэг аа яам стрэмчлээ. Япаал надад авт юм. Тэрний рамен нэмэр гоё. Цаа дараа тийш явж гин. Нэ. Gucci, my favorite store. I love Gucci. Gucci Koshu. Thank you. Really in the bone. Yeah, but you were like... Damn, I thought you were going to touch the dish after this, didn't you? I need this хаалга ачлаа. Тэгээд одоо гэрлөөгөө харт юм уу дөө. Сая хаал утсан чи бүгд амар ядарсан мэдэрсэн. Өвшөнөөс өшин мэдээгүй тэгээд алхаад алхаад гэсэн чи. Ярса юм мэдээ аюу. Ядарсан мэдэрхгүй байсан чи. Хаал утсан зэрэг гэмт ядарчдаг шүү дээ. Тэг өнөөдөр гайгүй бороо өдөржин орох юм болов уу гэж бодсон чи. Тэгсэнгүү өнөөдөр төөл би шопинг гэгээд дууссан. Дараа 7 хоног бас ирж үлдсэн юм надаа авна. Өнөөдөр хайлт хийлээ дээ. Яг авъя гэсэн юмнууд нь байхгүй. Дараа 7 хоног хүртэл шинэ бараа нэрч байгаа. Тэгээд чи тий одоо бонд суугаад байгаа гэж таарна. Энэ амар гоё юм аа. Та гоё чимэлчих. Бидний амар гоё Christmas vibe, New Year vibe үүсчихээн. Одоо юм сэтгэлж орсон дэлгүүр. Одоо замаар нь ягаад тэгээд тэгээд гэрлөөгөө ханда. Миний бодлоо хэлчихлээ. Одоо вагоноо хүлэн. Вагон одоо цагийн дараа ирнэ. Арай эрт ирчих шиг боллоо. Аа явж явжгаад ашгүй л орж ирлээ. Сайн харин гадаа амар юм хүүтэн салхисгээд сэцэжээд гинт дулаахан гэрт ороод ирсэн чи бүр ингээд нүр амар улаагаад ингээм амар сони халуурсан юм шиг харагдаад байна. Тэгээд өнөөдөр бол нилэн их алхлаа. Нилэн их дэлгүүр орлоо. Тэгээд анхны витамин айлаа жоох ицсэн камертаа ингээд яриад явах хэцүү байдсан байна. Тэгээд хэрвээ хүмүүст витамин таалагдвал би дараа дараа жоох видео дахиад хий. Хэрвээ таалагдахгүй бол хийхэ боли. Одоо харин би явсандаа орчоод тэгээд гоё орондоо ороод унтандаа. Аа витамин үзсэнд маш их баярлаа. Тэгээд good night.